Улсын хурал төсвийн тогтвортой байдлын тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулахдаа ер нь одоо төсөв тавигдах тодорхой нөхцөл шалгуурыг одоо сулруулла гэдэг юм уу, хяналтгүй одоо нээлттэй бос нөхцөл байдлыг бий болох эрсдэл байгаа хэсэг тухай яригдчихэ. За яг одоогийн нөхцөл шалгуур бол одоо хөндөгцөн. Төсвийн тогтвортой байдлын хуулийн одоо төсвийн тусгай шалгуур дөрвөн шалгуур байгаа юм. А тэр дөрвөн шалгуурын нэг шалгуурын агуулгыг нь өөрчилсөн. Зөв шүү дээ. Тэрнээс биш одоо ингэснээрээ одоо үүдгийн төсвийн зардал өсвөл ингээл улс орны өөр ширэнд оруулах гэдэг юм бол байхгүй. Төсвийн одоо тогтвортой байдлын хуулийн 6-1-2-т төсвийн тэнцвэржүүлсэн тэнцэл хас хоёроос илүүгүй байх шүү гэдэг заалт өгдөг байхгүй юу? Тэрийг суур тэнцэл болгочихсон. Өөрөөр хэлбэл хоёр тэнцлийг бий болгочихсон байхгүй юу? Хоёр тэнцлийг бий болгосон. А тэрнээс биш одоо юу гэдгийг зардал ингээд өсөөл хязгааргүй болно гэсэн юм бол байхгүй. Яг гэвэл тэнцвэржүүлсэн тэнцэл нь үлдчихэж байгаа. А хоёр тэнцэл бий болох одоо шаардлага байсан уу? Одоогийн яриад байгаа шиг ингээд нөгөө үр зээлээ бүртгэхгүй ингээд явчих нэ гэдэг айгаад нь шүү дээ, тийм үү? А тэмцэл байхгүй. Яг л тэнцвэржүүлсэн тэнцэл гэдэг бол үр зээлийн зардал тооцоол явчих. А тэнцвэржүүлсэн тэнцэл нь тусгай шаардлага биш болсон байхгүй. Гэхдээ тэнцвэржүүлсэн тэнцэл нь төсвийн тогтвортой байдлынхаа хувьд байж байгаа. А 25 оноос хойш хас хоёроос хэтрэхгүй шүү гэдэг. Тэгэхээр төсвийн тэнцвэржүүлсэн тэнцлэрээ яах вэ? Бас одоо ингэ төсвийнхаа зардлыг хумаад явах эрх нь байж байгаа. Нөгөө талаар зардалт одоо хамгийн гол айж болгоомжлох юм гээд үр зээл. Зээл аваад зээлээ тусахгүй байх гэдэг нь шүү дээ. Тэр нөгөө сөр тэнц. А гэтэл төсвийн бас тэр тусгай шаардлагын нэг нь өрийн нийт хэмжээ дотоодын нүүтгэл 60% хэтрэхгүй гэдэг нь байжлах шүү дээ. Тэр үед одоо ингэ тэрнээс хэтрүүлээ зээл аваад улс орны өрөнд ороод алах гэдэг юм бас байхгүй, тэр шаардлагаараа баригдаад явна. А өнөөдрийн энэ төсвийн одоо эрх зүйн зохицуулалтаар юу гэж нэг үйл тухайн жилийн төсвийг хийхдээ төсвийн тогтвортой байдлын хууль төсвийн хүрээний мэдгдлийн хүрээнд хийнэл гэж. Тэгэхээр төсвийн хүрээний мэдгдэлтэй суур тэнцэлч байж байгаа, тэнцвэржүүлсэн тэнцэлч байж байгаа. Тэгэхээр энэ хоёртоо одоо тохируулаад тэр хуульд байгаа хэмжээгээр нь л төсөв өргөн барьж штэ. Тэрнээс биш дураараа зардал өсгөөл, дураараа тэр одоо балансаа алдагдуулаад ингээд орж ирэх юм бол байхгүй, одоогийн байгаагаар бол байхгүй. Засгийн газар төсвийн төсөл боловсруулах, улсын хурлд өргөн мэдүүлэх, ер нь одоо хилцүүлэг явуулахтай холбоотой ямар нэгэн дэгийн өөрчлөлт гарсан уу? Өнгөрсөн 6 сард төсвийг их хурлд өргөн барихтай одоо 9 сарын нэгэн гээд өргөн барь гэдэг ийм өөрчлөлт орсон. Тэр өөрчлөлтийг засгийн газар гээд амралтын цаг хугацаа таарчаад байна. Ер нь хүн бүр л ингээл амраал явчихдаг үе таарчаад байна. Тэгэхээр энэ төсвийн төлөвлөлт чинь сул болчиход байна гэдэг асуудал яриад 10 сарын 1-ийн гэж оруулж ирсэн байхгүй юу? Гэхдээ одоогийн 25-ны төсөв бол хуучин тэр нөгөө 9 сарын 1-ний дотор гэдэг өргөдөж өргөн барьж байгаа учраас бид нэр энэ асуудлыг бол одоо хэлцэхгүй гэсэн учраас бол тэр хөл боцчихж байгаа. А одоогийн зохицуулт хэвээр байна гэсэн үг. Тий, хэвээр байна. 9 сарын 1-нд өргөн барина гэдгээрээ бол байгаа. А улсын хурал 2024 оны төсөв тодтогдол хэрэгтэй ер нь одоо эдийн засгийн нийгмийн хүрээнд тулгамдсан томоохон асуудлуудыг шийдвэрлэх гэдэг юм уу? За бүтээн байгуулалтын ажлуудыг, томоохон төсөл хөтөлбөрүүдийг одоо ахиулах чиглэлд бодиттой өөрчлөлт гаргаж чадахгүй санхүүжилтийн тодорхой асуудлыг шийдэгдэж байна. Том төсөл хөтөлбөрүүдэд төсвөө санхүүжүүлээд явах уу? Яаж хийж явах уу гэдэг асуудал байна. Цаашдаа одоо бид жишээлбэл тэр үеийн түнэл, метро, тэр томоохон одоо нөгөө Эрдэнэбүрэнгийн усан цахилгаан станц, за тэгээд нөгөө нэг нефтийн үйлдвэр шүү дээ, тий. Тэр чинь нөгөө нэг улсын хөнгөлөлтөө зээлээр санхүүжүүлэлт авах уу. Тэгээд хөнгөлөлтөө зээлээр санхүүжүүлэх гэж чинь төсвийн зардал чинь өсөөд нөгөө нэг төсвийн тусгай шаардлага биелүүлэхгүй болчиход байна шүү дээ. Одоо ингээд энэ тусгай шаардлагадаа баригдаад тэдрийгээ санхүүжүүлэхгүй байх уу? Удаашруулад явах уу? Эсвэл одоо ингээд төсвийн тусгай шаардлагынхаа энэ асуудлыг одоо төр хугацаагаар хойшлуулсан байдлаар шийдэх боломж байна уу гэдэг ийм юмнуудаа бол одоо шийдэх шаардлага бол байгаа. А төсвийн тодтоглолын хүрээнд одоо нэмэлт санхүүжилт хөрөнгө оруулалтыг ямар чиглэлийн одоо төсөл хөтөлбөрүүдэд ихэвчлэн чиглүүлэх зохицуулалт хийгдээд байна. Энэ тодтоглолоор бол одоо тэр нэг яригддаг том төслүүд гэдэг нь шүү дээ. Одоо тэр нэг хөшөлтэй хөндлийн бүтээн байгуулалтын асуудлууд, энэ түнэлүүд, гүрүүд, энэ тойрог зам Улаанбаатарын гис эднэрийн техник эдийн засгийн үндслийг боловсруулах энэ хөрөнгүүдийг бол шийдэж өгч байгаа. Нийт хэдэн төргийн санхүүжилт хөрөнгө оруулалт шийдэж байгаа. Энэ жил ашиглах нь бол 400 орчим тэрэм. А энэ удаагийн тодтоглолоор нийгмийн халамж хамгаалалттай холбоотой тодорхой асуудлууд хөндөгдөж яригдв. Уу яг аж ахуй нэгжийн орлогын халамж татварын хуулиар бол тодорхой нэг асуудал хөндөгдсөн байна. Одоо энэ нийгмийн асуудлуудаар хувь этгээд хөрөнгө оруулалт хийх юм бол орлогын халамж татвараасаа бас хөнгөлт авах ийм хуулийн төсөл орж ирсэн байна.
Ахмадын одоо жишээл асрам сүмжийн газар, хүүхдийн асрам сүмжийн газар гэдэг ч юм уу те. Тэ иймэрхүү юмнуудыг одоо нийгмийн шин чанартай бүтээн байгуулалтууд их юм болвол тэр нь өөр их нь одоо төлөх татвараас орлогын 1% тэнцэх хэмжээгээр хөнгөлтөхөөр ийм хуулийн төсөл орж ирсэн байна. А тодорхой цаг хугацааны хязгаартаа байх уу? Хязгаартаа 10 жил үргэлжлэхээр. За ажиллая. За.